Монгол улсын ерөнхийлөгчөөр 2 удаа сонгогдсон. Миний урд одоо ерөнхийлөгч байсан Цахиагийн Илбэг Дорж гэдэг хүн энэ үйл ажиллагааг зохион байгуулсан. 5-7 ордын тухай одоо баримтуудыг бүгдийг энд танилцуулгын байна. Сая сүүлийн жилүүдийн тайлан энэ байна. Хэдэн оноос ямар хайгуул хийж хизээ тээзүүнийг бүгд энд байж байгаа. Энэ нөгөө гэрээн энэ байна. Энэ 178 хуудас энэ ордыг 100 жилээр өгсөн гэрээ. За ингээд 2019 оны 1 сарын 16-ны өдөр буюу өдөрт ажилчдын зөвлөгөөний одоо үеэр ерөнхий прокурор би хууль зөрчсөн үлдэгийг шалгаж өгөөч гэж танд мөрөгдөл гаргаж өгч байгаа юм аа. Иргэн батлах юм. Хуулийн өмнө бүгдээрээ л тэгш байх хэрэгтэй шүү дээ. Хууль дуудах юм бол бид нар ирж тодруулга энэ хуулийн дагуу одоо хурчирж асуусан зүйлд нь хариулах юм л үүрэгтэй. Хуулийн засаглалд монголчууд одоо бүгд итгэж явах ёстой л гэж би хувьдаа боддог. Шихаб гэд асуугаад байна. Зүгээр монгол бид нар бол нэг гурван юм л хийхгүй л байх ёстой гэж би боддгий. Нэгдүгээр албан тушаалтнууд одоо хуулиас зүхтэж болохгүй. Хууль дуудсан бол ирж явах ёстой. Хуулийн байгууллагын ажлыг хүндэтгэх ёстой. Хоёрдугаар дээр шихаб гэдэг дээр Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагад гишүүнээр элсэж болохгүй. Монголын ард түмний нэрх хэрэгчлөө бие даасан байдалд энэ бол аюул учруулнаа гэж хэл. Тийм, цаазын ялын асуудлаар Дэлхийн конгресс гэж жилд нэг удаа болдго юм. Би тэгээд энэ цаазын ялыг эсэргүүцэх одоо цаазын ялын эсрэг олон улсын комисс гэж байдаг. Тэнд би одоо комишнер гэдэг ийм үүрэгтэй. Тэгэхээр энэ Дэлхийн конгресс болох гэж байгаа. Тэр лөө би яваад ирнэ. Санаа зовох шаардлагагүй. Хурдан яваад хүрээд ирнэ. Одоо хуулийн байгууллагаас асууй тодруулъя гэх юм бол ирж тайлбар одоо хуулийн байгуулгын асууж байгаа, сонирхож байгаа тэр одоо тодруулах шаардлагатай зүйлд нь бид нар цаг алдалгүй ирж одоо мэдүүлэг өгч явах хэрэгтэй. Монгол улсын хууль бол миний хувьд бол хамгийн том хүч.